Заалга байна. Госрлын сайд Кембрижийн босрлын талаар бодвол ярих гэсэн байна. Одоо их хүмүүс Жамбын Батсуур За. Ерхий сайд болон танхимын нийт сайд нарт баяр хүргэж амжилт хүсье. За бүтцэн үйлдэлгүүнийг л дэмжиж байна гэж. За Хуучин Садбаатар, Аюу Эрдэн, Саран Гэрэл, за Инх Тайван, Хүрэл Баатар, Нян Баатар гээд бас туршлагатай хөдөө орон нутгад хамтран ажиллаж ирсэн олон сайд нар орж ирж байгаад талархалтай байна. За мөн шинэ сайд нартайгаа өрийн хугацаанд бас танилцаж ажил хэргийн шугамар байн холбоотой байна гэдэг хэлье гэж бодсон юм. За дээр нь Хүрэл Баатар сайдд нэг санал хэлэх гэсэн. Удахгүй төсвийн тодтогдол болох байх. За мөн эх оны төсвийн хөрөний мэдэгдэл. За эх оны төсөв гэж ингэж болно. Энэ одоо орон нутгийн асуудлууд юу гэвэл хамгийн нарийн нандин мэддэг юм бол гишүүд байгаа. Тийм болохоор гишүүд биднийхтэйгээ санал бодлоо солилцож одоо дараа дараагийн шатлал руу оруулж явахгүй бол нэг л мэтгэнэ одоо батлагдах төвшөнд очихсан байдаг шүү гэдгийг бас танд санал болгож хэлье гэж ингэж бодсон. За Яндан сайдаас нэг асуулт байна. Энэ ашигт батлын лицензийг ер нь ил болгож болох уу? За орон нутгийн удирдлага багийн иргэдийн нийтийн хурлын шийдвэргүйгээр нэг л мэтгэд олон төрлийн лиценз олгогдсон байдаг. Нэг л мэтгэнэ орон нутгийн удирдлагын мэдээгүй байхад дахлах туул болсон. Одоо хамгийн байгалийн зохицуулалт гадар хүний тухайн орон нутгийн хайрлалтыг хамгийн нарийн нандин газрууд лицензээр олгогдсон байдаг. Ийм болохоор энэний их үндсийн судлаад үзэнгүүтэл уул нь багийн иргэдийн нийтийн хурл оролцсон байх ёстой. Тэгтэл энэ одоо шийдвэргүйгээр тойрч гарын үсэг зурулсан ч гэдэг юм уу зөвхөн ашигт малтнуулын газар өөрөө 30 хоногийн дотор шийд өгөөгүй гэдэг байдлаар энэ олон лиценз өгдөг байсаа энийг одоо ил болгож ойрын хугацаанд хүчингү болох арга хэмжээ авч чадах уу гэсэн ийм нэг асуулт байна. За дээр нь Мэндсайхан сайд, Нямбаатар сайд хоёрт ийм нэг асуулт асууя гэж бодож байна. За Скотер аймагт энэ жил 370 гаруй тонн ноолоор бэлтгэгдсэн. Тэгээ ноолын талаар энэ 4 сарын 10-ны өдөр Замдан шатар сайд хүмүүс гишүүдийн асуултанд одоо энэ чуулганы танхимаас өгсөн хариулт байгаа. Скватер аймагт одоо 4 аж ахуй нэгж авна. Ямар ч эрсдэл байхгүй. 100-105 мянгаар авна гэдэг энэ номон дээр хэвлэгдсэн байна л да. Тэгээ бодит байдал бол орон нутгийн тийм болоогүй. 4 аж ахуй нэгж нь ямар ч ноолорын хариаллгүй төмөр зардаг бохрийн усны зүгээр одоо барилгын материалын засвар хийдэг компаниуд очиж авсаа. Одоогийн байдлаар одоо юу гэдгийг аамаа тэрэд далаа болог талын одод тэрэд компаниуд 146.8 тонн долларын мөнгө өгт өгөөгүй. Тэгэхээр би энийг одоо өөрийн хугацаанд энэ одоо хурлааны танхимаас гаргасан мэдээллийн дагуу мөнгө өгөх үү. За 4 сарын 12-ны өдөр Баатар гэж хүн хөдөөжих юм байж Баатар гэж хүн яг энэ дагуу бас мэдгэж хэлсэн. Санаа зовох юм байхгүй. Одоо ноолоор хадгалж байгаа бид нар очиж 105 мянгаар авна гэсэн. Тэгээ энэ дагуу ард иргэд маань мөнгө өгөөд одоо хүртэл авч чадаагүй байна. Энийг одоо ойрын хугацаанд олгуулах уу гэдэг мэд сайхан сайдаас сууж байна. За Нямбаатар сайдд хандаж байгаа очир нь бол энэ лоур залингийн асуудал явсаа. Авахтаа ард иргэдийн мөнгийг ард иргэдээс ноос ноолоорыг 5-10% дээр нь хийсэн. Та одоо Мөнхан сумаас танруучс олон хүн ярьж байгаа. Зөвхөн одоо хамаатан саднаасаа ярьсан ч гэсэн ийм одоо дээр нь босаа. Энийг одоо хэрэг үүсгэж шалгаж өгөөч гэсэн ийм санаа. За Инх Тайван сайдад за хилийн бүс хилийн бомбтой аймагуудын зовлонг бол төвд ойлгодгүй. Тийм болохоор таавал бас одоо энэ хатад улстай элчин зөвлөх байсан хилийн бүсийн аймаг хилийн бүстэй холбоотой асуудлыг маш сайн мэддэг хүний өвл. Энэ одоо За асуултанд нэг минут байхгүй. За асуултанд Яндан сайд, Гэлэнгийн Яндан сайд Скотер аймагт болгоцсон. За Батсуур гишүүний асуултанд хариулъя. 2005 онд бол Монгол улсын нийт газар нутгийн 44.5% нь тусгай зөвшөөрөлтэй байсан. За энэ тоо үзүүлэлт бол 2020 оны 1 сарын 1-ний байдлаар бол нийт газар нутгийн 4.7% тусгай зөвшөөрөл хамрагдсан байж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол энэ хугацаанд бараг 10 дахин удаа тусгай зөвшөөрлийн талбай багассан байгаа. Энэ бол нэг талаасаа бол одоо
хөдөө орон нутгад малчид иргэдийн одоо бол орон зай бас нэмэгдэж байгаа гэсэн. За нөгөө талаасаа ярих юм бол бид нар өнөөдөр газрын хөвлөлд ямар баялаг байгаа гэдгийг мэдэх хэрэгтэй, мэдэх ёстой. Үүний тулд геолог хаагуулын ажлыг эрчимжүүлнэ. За эдийн засгийн хөвлөлд орох боломжтой нөөцүүдийг нэмэгдүүлнэ гэдэг энэ мөрийн хөтөлбөрт бол байж байгаа. За мөн Монгол Ардын намын 2020-2024 онд хэрэгжүүлэх одоо хөгжлийн гэрээ гэж байгаа. Удахгүй энэний үндсэн дээр бас одоо шин засгийн газрын одоо хэмжээнд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гарна. За энэ хөгжлийн гэрээ дотор бол хариуцлагатай уулуурхай гэдэг 8 залт бүхий одоо юм залт байж байгаа. Тэрний хамгийн ихэнд нь болохоор бол за уулуурхайн энэ одоо лиценз олголтыг олон нийтэд нээлттэй болгож хууль зөрчиж олгосон зөвшөөрлийг хүчингүй болгоно гэдэг бүр маш тодорхой залт байна. Энэ бол таны асуултын хариулт болоо гэж бодож байна. Тэгэхээр уулуурхайн сайдын одоо бодлогын хэрэг тэмдэгт бол энэ залтыг засгийн газрын мөрийн хөтөлбөрт оруулахын төлөө бас хичээж ажиллана гэж бодож байна. Ашигт малтгын хуулинд лиценз тусгай зөвшөөрлөгч хүчингүй болох тодорхой 20 залт онцлог. За одоо эрхэм гүшүүн тогтмын дор чанд. За хөөрлөө. Хайцсан гоо нэвчлэн туршлагатай сайдрыг оруулж ирж байгаа талхлаа илэрхийлж